Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим 50 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа. Худалдаа үйлдвэр аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаагаа эрхэлдэг 3000 гаруй гишүүн байгууллага энэ байгууллагад тариалагддаг. Мөн танхимын дэргэд 39 бизнесийн зөвлөл байнгын үйл ажиллагаатаагаар ажиллаж иржээ. Худалдаа аж үйлдвэрийн танхим нь засгийн газрын мөрийн хөтөлбөрт бизнес эрхлэгчдийн санал санаачлалыг тусгах, тэдэнд тулгарсан саад бэрхшээлийг шийдвэрлэх чиглэлээр ажилладаг байгууллага юм. Гадаад худалдааг хөнгөвчлөх бизнесийн таатай орчныг бүрдүүлнэ гэж олон жил ярьсан энэ зорилт хэр агттай байсныг хуучин даргаас бид тодруулсан юм. Монгол улсад хувийн хөвшлийн одоо хөгжил, дэвшил, сорилт одоо зовлон зүдгүүр бүх юмнийхэн дунд хамт байсан. Тэгээ энэтэйгээ хамт хувийн хөвшил маань ч гэсэн өсч өнөөдөр Монголын төр нь өөрөө хүлийн зөвшөөрдөг, баялаг бүтээгчд гэж хүн болгон ярьдаг. Ийм л одоо ямар ч гэсэн нийгмийн нэг хэсэг бүлгийг нэг ангийг бий болгох тул үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим гол одоо үйл ажиллагаагаа зориулж ирсэн. Тэгээ дараа дараагийн жил ч гэсэн бас энэ чиглэлээр явна. Танхим 3000 гаруй гишүүдийн татвараар санхүүждэг. Гишүүд жилд нэг удаа татвар төлдгөө. Ингэхдээ 300-аас 1 сая төгрөгийн татварыг гишүүд ангиллын хүрээнд танхимд төрсөөр ирсэн байна. Татвар төлснөөхөө хариуд тед танхимаас өөрсдөд хэрэгтэй мэдээллийг олж авах, үйл ажиллагаагаа эрхлэх таатай орчин бүрдүүлж өгөх хүсэлтийг тавьдаг. Харин худалдаа аж үйлдвэрийн танхим нэг даргатайгаар ажиллаж ирсэн. Гэтэл энэ танхимд ерөнхийлөгч байх шаардлагатай гэж гишүүд үзэж ерөнхийлөгчийг сонгох сонгуулийг анхудаа өчигдөр зохион байгууллаа. Энэ сонгуульд 3 хүн нэр дэвшснээс Урбаны компани захирал Тавгжов сонгогдсон юм а. Харин танхимын даргаыг сонгох сонгуул өнөөдөр үргэлжлэн 4 жилд нэг удаа болдог энэ сонгуульд Оюун Чимэг, Хаш Эрдэнэ, Отхон Дэмрэл, Мөнх Цэлмэг гэсэн 4 хүний нэрийг дэвшүүлсэн байгаа юм. Чигүүргийн тухайд ерөнхийлөгч нь бодлого тодорхойлох бол танхимын дарга нь гишүүдийн санал санаачлалыг ерөнхийлөгчөд илтгэх үүрэгтэй болж байгаа юм а. Дараагийн 4 жилд авч явах хүмүүс нөөрэө нэрээ татаад одоо боломж олгосон. Тэгээ дараагийн 4 жилд бол би юу хэлсэн гэхээр ямар ч ихсэн Монгол улсын цаашдын одоо 4 жил сорилтын жилүүд бол 4 жил гэдэг бол тийм учраас энэ хямар хамгийн түрүүнд худалдаа аж үйлдвэрийн танхим урдын айдлаар хямралтай хүн хэцүү үед нь эдийн засгийг авч гарддаг, онш жорын тавьдаг ийм байдлаараа хамгийн түрүүнд яаралтайгаар эдийн засгийг эмчлэх энэ одоо онш жорын тавьж энийгээ засгийн газар улсын хурлд өгөөсэй энэ чиглэлээр ажилласаа гэж байна.